Тэр сард 80,000 yen би сургуулиасаа тэтгэлэг гэж авдаг байсан гэсэн. 80,000 yen. Гэдэг чинь Монгол мөнгөөр 2 сая төгрөг хавцаа юу. Америк руу явсан. За тэгэхээр он сурах гэдэг чинь бас дүн дээрээ ч танд хэрэг болох юм байна. Таны ийш тийш аваад авчих юм байна тий. Танд мөнгө өгөх юм байна. Бас таныг амьдрал бэлдээд байгаа байхгүй. Сайн уу? Сайн уу? Шинэ бичлэгэндээ тавтамаар л. За өнөөдөр би танарт болохоор хүн болгон боддог. Хүн болгоны амьдрал тохиолддог. Он сурах, хичээл хийх, 10 жил их сурвал гэдэг энэ бүхэнд хэрэг болох ийм сэдвийн талаар танарт ярих гээд энэ ч сууж байна. За он сурах гэдэг ер нь амьдралд хэрэг болдог юм бэ? Он сураад ер нь хэрэг байгаа юм уу? 10 жилд он сурч исэн хүүхдүүд ер нь бол том болоод нэг тийм гайгүй амьдрдаггүй штэ. Бүр хошин шогшил байдаг штэ тий. Он сурдаг хүүхэд нь том болонгод архичин болчтой тий. Тэгээ бид нэр одоо ийм юм үзсээр байгаа нэг он сурах гэдэг нь амар cringe. Он сурчлаа гэд яах юм? Он сурдаг хүүхдүүд хамгийн түрүүнд гараа өргөөлөө багшаа тэр даалгаврыг шалахгүй мө гэдэг хүүхдүүд байдаг штэ ч юм уу. Он сурахын талаар айгүй тийм сөрөг сэтгэлүүд маш их байдаг бидний дунд. За тэгээ энэ ч гэсэн одоо намайг хүртэл одоо он сурах гэж ярахаар ингээд дотор маань ингээд айгүй тийм сонин оргиод байгаа байхгүй. Би өнөөдөр та нарт он сурах нь амьдралд бүр яг жихнээс амьдрал дээр хэрэг болдог юм бэ? Амьдралд хэрэг болдог юм уу? Юу н хэрэг байгаа юм уу? Он сурлаа гэд бас сул тал байгаа юм уу гэд бүх тэр бүхнийг нэг бүрчлэн өөрийнхөө туулсан одоо амьдрал надад олцсон боломжууд гэд өөрийнхөө амьдралаа сэтгэлээд бүгдийг нэлен талангуй та нартай хуваалцъя гэж бодсон юм аа. Тэгээ хамгийн түрүү намайг болохоор Пиндрия гэдэг Бэги гэж дууддаг. Японд 6 жил сураад тэнцээ бакалавра төгсөөд одоо Италид бас ингээд сурах гад ирсэн ийм охин байна. Тэгэхээр би одоо өнөөдөр штэ тэгээ өөрийнхөө нэг бүрчлэн бүх одоо академик боловсрал яаж эзэмшсэн одоо дүн дээрээ яаж анхаардаг байсан тэр онц дүн авснаар миний амьдралд хэрхэн нөлөөлсөн юу н онц сурах гэдэг нь юу юм гээд эднийг би өөрийнхөө туршлаган дээр бүгдийг нэг бүрчлэн ярих учраас би ерөөсөө өөрийгөө би ингэж гоё онц сурдаг байсан би ингэж тэгсэн гэж ерөөсөө тэгэж өөрийгөө магтсан бусдад гайхуулсан утгаар бод яриаггүй шүү. Битгий энийг сөрөг утгаар хүлээж аваарай. Харин та нар маань энэ охиноос одоо юу сурч болохоор вэ? Шинэ энэ охин яасан гинэ энэ охин онц сураад яасан гинэ ингээд одоо надаас юу л сурч болохоор вэ? Ээлжтэй намайг ингээд сонсоорой. Тэгвэл онц сурах гэж яг юу юм бэ? Нэг хичээл хийгээд тэрэн дээр өндөр оноо авахыг онц сурах гэж байна. Гэхдээ бүх хичээл дээрээ ер нь бол онц сурах гэж юу вэ гэвэл энэ дүнгээр хэмжигдэж байгаа шүү дээ. Чиний дүн чинь өндөр байх юм бол чи онц сурлах та. Бидний хичээл зүтгэл маань тоогоор хүнлэгдэж байгаа гэсэн үг. Тэр хичээл дээр онц сурахын тулд бид нэр хичээн зүтгэн маш олон юм дээр анхаарна. Тэгэхээр зөвхөн тэр онц тэр өндөр дүнгээс ч бид нар тооны ачаар биднэрт амьдралд маш их боломжууд ирдэг. Маш их боломжууд ирдэг. Энийг би өөрийнхөө туршлагаас нэг бүрсэн танартай хуваалцсан. За өндөр дүн бол чиний ажилд ер нь хэрхэн хандаж байгаагийн дүн. Тийм болохоор бас амьдралд хэрэг болно. Ойлгож байна тий? Өндөр дүн бол чиний юу ямарваа нэгэн ажилд ямарваа нэг юм хийхэд хүн өдөр болгон юм хийдэг шүү дээ. Хоол хийдэг, гэр цэвэрлэдэг, бүр яа дээ. Юмд юу яаж хандж байгаа энэ хандлага чинь бас чиний дүнгээр харагддаг. Тийм болохоор онц сурна гэдэг маань бас чиний ирээдүйн амьдралд чинь ч гэсэн нөлөөлнө гэсэн үг. Ирээдүйн жижигхэн бас юм үйл хөдлөлтөөр ч нөлөөлнө. Тэгэд хүн төрчүүд өхөн хөвгтлээ сурдаг, дандаа юм шинэ юм сурах гэж оролддог, тий? Өхөн хөвгтлээ шүү дээ. Тэгэхээр хүн ер нь өөрийнхөө сурах арга барилыг онц сурснаар одоо онц сурж ийна гэдэг чинь өөрийнхөө сурах арга барилыг олж байна. Эсвэл олцсон байна гэсэн үг баггүй юу? Янзаарснаар юм судалж чаддаг хүн одоо мэдлэгтэйгийн маш тод жишээ гэж боддог. Онц сурахын тулд хүн юм судалж чаддаг байх хэрэгтэй байдаг юм бэлээ. Бид нэг бас анзаардаггүй ч магадгүй юм судалж чаддаг. Энэ юу гэсэн юм бол гэд өөрөө шүүдэг өөрөө ороод одоо үед бол интернетээр те зөв газараас нь зөв мэдээлэл өөрөө олоод тэрнээс тунгааж чадахыг бас чадаж байгаа чинь чиний онц сурах тэр төрс чинь нөлөөлдөг. Харилцаа холбоотой гэсэн. За тэгвэл онц сурах гэж юм байна гэдгийг ойлгочлаа шүү дээ. Бидний ер нь л хичээж байгаа хөдөлмөрийг дүгнж байгаа дүн нь л одоо тэр өндөр дүн. Гарч ирж байгаа тэр өндөр дүн тэгвэл яг амьдралд ирээдүйд хэрэгтэй юм уу? Үнэхээр хэрэг болдог юм уу? Одоо онц сурснаар юу хувь хүн дээр яаж хөгжих боломжтой ингээд энэ болгоны талаар та нартай ярив. Мэдээж сул тал байдаг шүү. Онц сурснаар миний анзаарсан. За тэгвэл хэдүүлэн миний амьдрал руу оръё л доо. Би ч одоо ингээд бичлэг дандаа амьдралаа ярьдаг шүү дээ. Жишээ гаргаж ирж хагаад ингэдэг юм байна лээ гэд амьдралаасаа өөрийнхөө үтсэн юмас ингээд бусад хүнд тайлбарлаж өгөхөөр хүний толгойд илүү гарч өгдөг юм шиг санагддаг байхгүй юу? Тийм болохоор чи би чинь ингэсэн тэгсэн гэж өөр амьдрал нэг бичлэг ярьдаг шүү дээ. За тэгээ. За тэгвэл миний амьдрал эхлээд орох юм бол би 10 жил болохоор хөгжим мужийн коллежийг морин хурц мэргэжлэр төгссөн. Тэгэд би ер нь ингээ амьдралаа ингээ ер нь харахаар шүү дээ. Би одоо ингээл имжлэг хийх гээл скрипт энэ төр ингээ бэлдээл ингээд өөртөө ярилцах хэрэг гарч байгаа байхгүй юу? Тэгсэн чинь би ер нь одоо хүртэл 10 жил их сургуультай дандаа л ер нь өндөр дүнтэй одоо
хүмүүсийн хэлдгээр бол онц сурлагтан байсан юм байна. За тэгээ тэрний хаачаар би одоо энэ дээрээ сууж байгаа хүн юм байна. Одоо энэ дээрээ аль хэдийн Америк явцсан зүгээр одоо сурахаар те Америк явцсан, Японд бас сурцсан, одоо энэ Италид ирсэн. Намайг одоо ингэ бүтээхэд миний онц сурсан ер нь бол сурсан маань хамаг сайхан боломжуудыг надад дуудаад тэгээ би энэ дүн дээр одоо энд ингэж сууж байгаа юм байна гэдгийг өөрөө ойлгож байгаа байхгүй юу? 10 жилийн хөгжим коллежийг төгссөн. Ерхий боловсролтой бол сайн хүүхдүүдийн нэг байсан. Тийм болохоор төгсөхдөө болохоор оюун ундраач илүү, оюуч илүү нэг тийм ерхий боловсролтой тийм хүүхдүүд яадаг тийм медальтай төгсөж байсан. Тэр нь дараа нь юунд хэрэг болсон бэ гэвэл CV-н дээр бичгээд одоо Японд их сургуульд ороход Монголд ажилд ороход гэд те иймэрхүү юмд бол надад хэрэг болсон. Медальтай төгсөх бол хэрэг болдог. Их сургуульд Японд их сургуульд ороход мэдээж хэрэг болсон. Би энд Италид ирээд агентлагаар зуучлуулж ирсэн байхгүй юу? Тэгсэн чинь агентлагийн буруугаас болж агентлагийн одоо хариуцлагагүй үйлдэлээс болж би жилийн 30 сая төгрөгийн тэтгэлэг авах хэрэгтэй байсан юмыг би дедлайнаас хоцроод тэгээд би тэтгэлгийнхаа материалыг өгч чадаагүй юм аа. Тэгээд би бол Италид тэтгэлэгтэй гэж бас энд ирсэн. Тэгээд би чинь окей би энд ирээд энд ажил олдохгүй, Италид ажил олдохгүй. Тийм болохоор би тэтгэлгээр амьдрах юм байна гэд бүх одоо санхүүгээд тэднэрт найдаад одоо санхүүгээд тэтгэлэгтэй найдаад тэгээд бүх хариуцлагыг нь одоо зуучилж байгаа агентлагтай найдаад ирсэн чинь манай агентлагийн буруугаас олж миний 30 сая төгрөг салхинд хийсэн. Тэгээ би энд ингээ орлогогүй болчихж байгаа байхгүй юу? Тэгээд би тэр тэтгэлэг нь болохоор мужийн тэтгэлэг байсан. За тэгээд би мужийн тэтгэлэг авах боломжгүй болоод тэгээд би одоо яана гэх сэтгэлээр унаад тэгвэл одоо миний сурж байгаа их сургуулийн тэтгэлэг гэж байдаг юм уу гэж би хайж үзсэн байхгүй юу? Тэгсэн чинь байдаг юм байна байсан. За тэрний яадаг тэтгэлэг вэ гэвэл 10 жилийн дүн миний 10 жилийн дүн сайн байх юм бол өгдөг тэтгэлэг. Гэхдээ хүн болгонд өгдөггүй. Хүүхдүүдийг жагсааж байгаад эхний зөвхөн 40 оюутанд л өгөх тийм тэтгэлэг байсан. Би тэгээд азаа үзээд гэх юм уу? Тэр материалаа явуулаад 10 жилийнхаа дүнгийг явуулаад ингээд ингэсэн чинь барж 200 хэдэн хүүхэд материал өгсөн байсан. За тэрний би эхний 40-т нь шалгараад тэр 2000 евро би буюу 7 сая 500 мянган төгрөгийг би авчиж чадсан гэсэн үг. Тэгэхээр яаж байна вэ гэвэл хаа байсан тий бараг 10-аад жилийн өмнө 10 жилээ төгссөн хүүхэд өөрийгөө хүүхд хийнэ за хүн. Тэр 10 жилийн дүн 10 жилийн дараа надад хэрэг болж штэ. Надад 7 сая 500 мянган төгрөг тэр одоо тий онц сурсан дүнгээсээ бол би авчлаа штэ. За тэгээд хийнгуудаа цаашаагаа би Монголд дахиад хагас семестр хүмүүлгийн ухааны их сургуульд сурсан. За тэр хугацаандаас би онц сурсан. Миний голч маш өндөр байсан. Тийм болохоор дараагийнхаа семестрийн төлбөрөөс би хөнгөлүүлж чадсан одоо санаж байгаа байхгүй. Тэгэхээр ер нь бол голч өндөр байнгут л ер нь янз бүрийн юмдад дандаа хөнгөлөх юм уу, тэтгэлэг юм уу, Монголд ч байсан, гадаадд ч байсан ер нь ач чадж байгаа биз. Биний жишээг та нарт хэлэх гээд. За Монголд тэгж байгаа. За Монголд ч гэсэн хүн тийгээж сургалтын төлбөрөө хөнгөлүүлж болдог юм байлээ шүү. Өндөр байх юм бол цаашаага би их сургууль, Японы их сургуульд би орж байгаа байхгүй юу? Оберлиний их сургууль гээд. За тэр Оберлиний их сургуульд би одоо ингээд бодохоор би тэнд сурж байхдаа маш их боломжууд надад гарч ирсэн байдаг юм байна лээ. Голч өндөр байснаар буюу одоо миний дүн өндөр байснаар тий. За хамгийн ихэнд болохоор онц сурсан гадаад оюутан гээд надад 2 билүү 3 жил дараалж сар болгон 30 мянган йен өгсөн байдیں۔ 30 мянган йен. Тэр үед чинь миний сарын байрны мөнгө 30 мянган йен захгүй бааш тэгэл тэр тэтгэлгээ байранд өгч хөтөл болсон байгааз 30 мянган йен надад өгдөг байсан. За тэр нь яадаг тэтгэлэг байсан бэ гэхлээр яг нөгөө гадаад оюутнууд нь материалаа явуулаад сургууль руу явуулаад тэгээ нэг миний болоор 10 хүүхдээс баг. 10 хүүхэдийг шалгаруулж аваад тэднээс бас ингэж шалгаруулж аваад хамгийн өндөр оноотой 10 хүүхдийг шалгаруулж аваад онц дүнтэй гадаад оюутан гээд тэднэрт сар болгон 30 мянган йен өгсөн гэсэн үг. За би бол 2-3 жилээр алж авсан. За цаашаагаа болохоор за энийг чинь би 2 жил авлаа гэж бодоход би 18 сая төгрөг тэр одоо Оберлин гэдэг сургуулиас би авсан байгаа байхгүй 2 жилийн дотор. Би бас тэр үед чинь нөгөө нэг N1-тэй хүүхэд гээд бас сар болгон 50 мянган йений тэтгэлэг авдаг байсан. За тэрийг болохоор би энэ бичгийн дээр ярьсан байгаа. Хэрвээ та нар их сургууль сурах гэж байгаа ч юм уу, их сургуульд сурж байгаа N1-тэй ч юм уу N1-тэй болмоор байгаа хүмүүс байвал та нарт айгуу гоё хөшөөрөг болж өгөх байх. Тийм болохоор энэ бичлэгийг үзээрэй заяа. Тэрхэд бол нэг сард 80 мянган йен авдаг байсан байгаа. 50 мянган нь болохоор N1 буюу Японы хамгийн дээдлийн түвшин авсан хүүхдээ. Гэхдээ тэр ч гэсэн миний бодлоор сургуулаас ганцхан хүүхд шалгаруулдаг байсан. Тэрэнд нь би байсан.
Энийхтэй гадаад улс Японы юм чинь гадаад хүүхдэл гэсэн үг шүү дээ. Энийхтэй би бас тэр дэлхий 2 3 жил авсан шиг санагдчихэв. Тэгэхээр би өөр нь бол тийм тэр 50,000 тэр N1-ийн тэтгэлэг тэгээд бас онц сурсан гэд сар болгон 30,000 yen тэтгэлэг гэхээр сард 80,000 yen би сургуулиасаа тэтгэлэг гэж авдаг байсан гэсэн үг. 80,000 yen гэдэг чинь Монгол мөнгөөр 2 сая төгрөг хавцаа юу? Сар болгон би авдаг байсан гэсэн үг. За дараад нь би надад ямар гой боломж гарч ирсэн юм бэ гэвэл яг би тэр үед миний голч өндөр байсан. Бас би яг тэр ковид үед хүмүүст Япон хэл заая гэж хэл зааж байсан. Япон руу явах зөвлөгөөнүүд хүмүүст үнэгүй өгч байсан. За тийм юмтай нээж мэйсэн болохоор намайг жилийн онцлог сурагч гээд их сургуульд чинь ингээ факультетууд байгаа штэ. Би өөрийнхөө факультетээс одоо би ганцаархнаа шалгараад тэр шагналаад жилийн шилдэг сурагч гэх юм аа тэр факультетийн 100,000 yen-аар намайг шагнаж байсан гэсэн үг. За тэр нь одоо 2 сая 500,000 төгрөгтэй. Бас сургуулийн хэд хэдэн вебсайтн дээр 3 4 удаа гана их сургуулийг сонирхож байгаа хүмүүст одоо их сургуулиа танилцуулдаг тийм open campus дээр бас одоо өөрийнхөө факультетийг төлөөлөөд ихтгэл тавьж байсан. 2 жил дараалж ихтгэл тавьсан шиг санагдчихэв. Америк руу явсан. Америк явсан бэ гэвэл манай сургууль ерөнхийдөө нөө оюутан салцаа гэж хүүхдүүдийг явуулдаг байсан байхгүй юу? Явуулдаг байхгүй юу? Тэгээд би болохоор хамгийн анхны гадаад хүүхэд гадаад руу явж байгаа тохиолдол нь би хамгийн анх байсан гэсэн. Тэр нь юу гэсэн үг вэ гэхээр би Японд гадаад оюутан байгаа штэ. Тэгээд уул нь би чинь гадаад оюутан. Тэгээд дахиад гадаад руу одоо оюутан солилцаагаар тэгэж явах тийм боломж надад гарч ирсэн. Яг тэгвэл бас яг адилхан надад багш нар маш сайн байсан, голч өндөр байсан. Бас багш нар дэмжиж тэгээд хамгийн анхны оюутан болт гэж явж байсан байдаг юм аа. За дараа нь сонсохны миний хамт нийлдэг байсан доотлын ангийн охтууд, гадаад охтууд энэ төр миний ардаас дараа жил нь Америк руу оюутан солилцоогоор явсан гэсэн. Тэгэхээр ингээд би найзуудынхаа замыг нээгээд тий ингээд би өмнө нь яваад тэднэрт ингээд шинэ хаалга нэгээд өгсөн юм шиг надад айгүй гоё тийм мэдрэмж төрж байсан. За мэдээж Америк явж гинэ гэдэг чинь намайг одоо амьдралыг өөрөөр харах өдийг маань бол ялцчгүй нээж өгсөн тийм оюутан солилцоо бол миний хувьд байсан. Яасан бэ гэвэл миний голчин 3.6-аас дээш авах хэвээр бүх кредитаа авсан байх юм бол эрт төгсөж болдог байхгүй юу? Төгсөж болдог. Одоо жишээ нь миний хувьд гэх юм бол би нэг семестрээр эрт их сургуулаа төгссөн. За энэ нь ямар сайн талтай байсан бэ гэвэл би нэг семестрийнхаа одоо тий сургалтын төлбөрийг хэмжиж байгаа гэсэн. За тэгээд тэр хэмсэн мөнгөөрөө би Филиппин руу англи хэлээ одоо илүү сайжруулахаар явсан. Тэр хэмсэн мөнгөөрөө төлөх одоо боломжтой байсан тэр мөнгөөрөө Филиппин руу англи хэлээ сайжруулахаар би явсан. Тэгээд тэнцээ би хүсэж байсан IELTS-ийн оноог аваад Италид ирэх одоо үүд маань бас тэгж нээгдэж байгаа байхгүй юу. Тэгэхээр энийг хартаа. Одоо ингээ ярихаар миний зөвхөн одоо голч дүн өндөр байснаар намайг тэр голч дүн маань Америк руу явуулсан байна. Итали руу явуулсан байна. Надад бас дүн мөнгө өгсөн байна тий. Бүх ингээ бүх сайхан одоо тэр бүх сайхан боломжуудыг надад бүр ингээ дуудаад өгсөн байгаа зү. Тийм болохоор би одоо та нарт ийм бичлэгийг хийгээд байгаа байхгүй юу? Онц сурах чинь хүн өөрөө хичээх юм бол ийм гоё боломжуудыг амьдралаа дуудаж болдог юм байна. Ингэж болдог юм байна шүү хүүхдүүдээ гэж та нарт хүүхдүүдээ хүмүүсээ гэж та нарт ингээ урам зориг өгөх гэж энэ бичлэгийг юу нь хийж байгаа байхгүй юу? За би энэний дараа би та нарт бас одоо яаж онц сурах уу гэдгийг бас та нартай хуваалцсан хүлээж аваа. Хувь хүн маань айгүй гоё хөгжиж байгаа. Миний карьерт маань бас их хэрэг болж байгаа. Би бас Монголд 6 сар ажилласан. Японы их сургуулиа төгсчөөд би өөрийнхөө яг хүсэж байсан тийм ажилдаа орж би 6 сар ажиллаж үзсэн байдаг. Тэгээд бас тэрний талаар та нартай дараа нь өөр бичлэг хийж болно шүү. За та нар сонирхож байвал надад доор комент хэсгүүлдээгээрэй. За би тэр Oberlin гэдэг Японы их сургуулиа тэднээс би мөнгө авчиж байгаа сар болгон. Мөнгө авчиж байгаа сар болгон 2 сая төгрөг. Бахан вебсайт инээ тэрэ сэтгүүл мэтгүүлээр нь гараад гарчиж байгаа. За энэний дараа намайг нөгөөний CV интерт бичгээд ч юм тийш анкета явуулахад сургуулийнхаа тийм юм шалгарч ийсэн тэгжсэн гэж бичихэд бас амар хэрэг болдог юм байна л. Америк явчихж байгаа. Эрт төгсөж байгаа. Мөнгө хэмнэнгээ тэр мөнгөөрөө би Филиппин яваад англи хэл сурчиж байгаа. Тэр үчин тэгээд бас л нүд нэгж байгаа штэ шинэ хүмүүстэй танилцсан, шинэ юм сурна. За англи хэл сурахын хажуугаар те Италийн их сургууль үнэгүй байдаг. Итали руу ингээ ирчихэж байгаа. Бас ингээ өөр газар бас ингээ нүд нээгээд тайлаад тий юм сураад. За тэгээд 10 жилдээ нөгөө он сурсан болохоор энд тэгээд бас нөгөө 2000 евроны тэтгэлэг авчиж гин. Бүх юм он сурахтай холбоотой байсан байгаа. Тэгэл ихтгэл тавьчихж байгаа. Нөгөө нэг сургуультай байхдаа ихтгэл тавьсан би тийчээс бас их юм сурж авч байгаа шүү дээ. Наад заахаа нөгөө хамт ихтгэл тавьчихж байгаа он сурдаг хүүхдүүдтэй найз болоод тавьчихж байгаа байхгүй. Тэр чинь гоё шүү дээ. Ингээ хүрээлэлтэй гоё болгоод ингээ он сурдаг хүүхдүүд ингээ хүрээлүүлчихэж байгаа, найз болчихж байгаа. Тэрт ингээ Японд он сурдаг хүүхдүүдтэй ингээ ярьж үзэж байгаа нь тий. Тэр чинь бас л ингээ шинэ миний нүдийг нэх шинэ юм ойлгуулах тийм
нэг гогцол болж өгч байгаа байхгүй. За хүмүүсийн өмнө итгэл тавиад үзсэн чинь би чинь бас ингэ хүний өмнө итгэл тавихтаа сайн юм байна. Хүнд юм тайлбарлахтаа сайн юм байна. Хүмүүсийн өмнө юм ярихтаа би юм айгүй нүүрмгээ байдаг юм байна ч юм эсвэл нүүр хагардаг юм байна гэд энэ бүхнээс чи ингээ хүн айгүй хэм сурч авдаг юм байна лээ. За ер нь хүн дүнгээ өндөр байлгахын тулд хэцүү. Тэ онц сурах бол хэцүү. Энэ болгонд маш их юм хэрэг болдог. Онц сурахын тулд бас маш их юм сурах хэрэг гардаг. Гэтэ өөр онц сурах гад хичээх юм бол эднийг аяандаа сурчдаг. За тэгвэл тэд нар яг юу юм бэ гэдгийг зүгээр хальтхан биенчээ дурдаад өнгөрөх юм бол ямар нэгэн сэдв төр судалгаа хийх сурч байгаа. Хэрвээ та ямар нэг юм уншмаар, ямар нэг юм мэдмээр асуултыг тэмдэг толгойн чангаад ирэх юм бол энэ нэрээ юу юм бол энэ нэрээ яасан юм бол гэд уцаараа яг зөв зохистой вебсайтаас нь зөв зохистой тий газараас нь зөв мэдээлэл ач чаддаг тийм ур чадвар хэрэг болдог. Бас өөртөө сулгах шаардлагатай болдог. Судалсан юм өөрийн болгоод хүнд тайлгнах чадвар бас сурдаг. За тэгээд голч өндөр байна гэдэг чинь хүн өөрийнхөө сурах чадварыг эзэмшсэн байна гэсэн. Өөрийгөө яаж юм сурвал бурдан байдیں, толгойн илүү ордیں гэдгээ өөрийнхөө юм сурах чадвараа мэдээд авчиж байна гэсэн. За бас суугаад сурч сахилах нэг газар суугаад тэрэн дээр тэмдэглэл хийгээд өөрийн гэсэн тэмдэглэл хийх чадвартай болно, эмгцэгцтэй болно. Жишээ нь 4 сарын 5-наас өмнө би хийх ёстой гэдэг чинь надад тэдэн хоног байна. За тэгвэл яг тэрийг нь одоо хийгээд тэрийг ингээд энэ юу вэ? Энэ чинь нөгөө нэг цагийн менежмент, хариуцлага. 2 цаг суухтай анхаарал төвлөрөлт хэрэг болно. Анхаарал төвлөрөх. За тэгээд одоо энэ бүхнээ ингээ харахаар юу байна вэ гэвэл энэ чинь таны амьдрал хэрэг бол. Ирээдүйн амьдралд чинь хэрэг. Хүсэж байсан ажилдаа орё. За өөрийнхөө хүссэн бизнесээ эхлүүлье. Нэг ядаж видео хий. Энэ бүхэн чинь нөгөө нэг онц сурахад чинь тусалсан цагийн менежмент, анхаарлаа төвлөрүүлэх, юмны ард гар сурах, юм судлах гэдэг энэ бүхэн чинь бүх юм хийхэд танд хэрэг болж байгаа зү. Тэгэхээр онц сурах гэдэг чинь бас дүн дээрээ ч танд хэрэг болох юм байна. Таны ийш тийш аваад явчих юм байна тий. Танд мөнгө өгөх юм байна. Бас таныг амьдралд бэлдээд байгаа байхгүй. Амьдралд бэлдэж байгаа гэсэн. Таныг ямар нэг юмн дээр, ямар нэгэн ажил дээр, наа зах нь хоол хийх дээр ч юм уу тий. Юмыг яаж хийх вэ? Энэ бүхэнд чинь нөгөө нэг онц сурсан арга барил чинь хэрэг болдог юм байна лээ. Би бас энийг бичиж авахтаа л ойлголоо. За нөө сайн сурлагатай болчихоор ер нь өөртөө итгэл ч гэсэн айгүй өндөр болчтой юм шиг санагдсан л та. Анаа зах нь ажилд орох гээд дипломоо аваад очих ч юм уу, CV-гээ анкетад бариад очингууд нүр бартал байдаг юм байна лээ ер нь. Тийм өөртөө итгэл ч гэсэн ер нь бол айгүй нэмэгдэх. Эсвэл хүүхдүүд өө наа тохиолж айгүй хан суртаа толгой сатаа хүүхд байдаг штэ гэж хэлүүлж мэлүүлэх чинь ингээд өөртөө итгэлийг ер нь л хэмжиж байгаа байхгүй. За тэгээ мэдээж одоо бидний үеийн хүүхдүүдэд бол хүмүүст бол гэр бүл бас айгүй хүлэмжшөөрнө штэ. Тэр чинь бидний он сургах дуртай хүмүүс шүү дээ. Тэгэхээр яг манай гэр бүл мэдж байгаа л юм л он сурвал хүнд ийм их боломжууд гарч ирнэ те. Сууж сурна, юм хийж сурна, юмны ард гар сурна, юм судал сурна гэдэг эднийг мэдж байгаа болохоор бид нэрийг он сурах гэдэг. За бид нар тэг он сурчингууд яг вэ гэхлээр гэр бүлийнхаа маань биднийг одоо зөвшөөрч эхэлнэ. Тийм би өмнө хэллүү та нарт ялаа. Ер нь бол ийм мэдлэгтэй хүн гэдэг чинь юмыг судалж чаддаг хүнийг л мэдлэгтэй хүн гэдэг юм байлээ ш. За тэгвэл хэвлээ ингээ дараагийнх нь болохоор сэтгүүл өндөр оноо авлаа гээд онц сурлаа гээд тийм хариуцлагатай байлаа, цагийн менежменттэй байлаа гээд тэнд бол муу тал байгаа мó гэдгийг хэлээ. Харъя заяа. Би өөрийнхөө жишээн дээрээс харъя. Бала та нар надаас ингэж асууж магадгүй. Их сургууль сурах аль байгаа мó? Янз бүрийн бизнес хийгээд мөнгө олж чадахгүй мó гэж асууж магадгүй. За яг Стив Джобс, Элон Маск энэ шиг. За тэр хүмүүс бол аль хэдийн өөрийгөө юу хийх гээд байгаагаа ойлгоцсон, өөр ингэсэн зорилготой тий яг л ийм юмны ард гарах юм яг энийг хийх юм байна гэдээ ингэж зорилготой мөрөөдөлтэй тийм хүмүүс байгаа байхгүй юу? Та нарт тийм юм байгаа мó? Та нарт одоо тийм Монголд би яг тийм юм хэмээр байна. Яг ийм юм хэмээр байна гэсэн юм та нарт байгаа мó? Бид нар барилт чиний мөрөөдөл чи юу вэ? Зорилго чинь юу? Ирээдүйд юу болох вэ гэхээр манай монголчууд ихэнх нь мэддэггүй шүү дээ. Тэгээ тийм байж одоо тий өөрийнхөө ирээдүйд юу хийхийг мэдэхгүй байж их сургуулаа хаяад яах вэ? Ядч их сургуультаа гараад эрдмийн дуу сонсч ирсэн дээр байдаг. За ирээдүгөө харсан байсан болохоор эдгээр ингээд окей сургуулаа хайж болно. Энэ бол гэхдээ маш зөвхөн хувьд миний бодлоо мэдгүй хүмүүсийн 1% л одоо юм байх байх. 0 эсвэл 0.1. Тэгэхээр эднийг харж одоо дуурайж их сургуулаас дундаас нь хаяах энэ төр бол 10 жилийн дундаас нь хаяах энэ төр бол ямар ч тийм шаардлага бол ерөөсөө байхгүй. Бас яг дандаа өндөр дүн авах нь бас хангалтгүй. Энд бас нөө бусад чадваруудаа жишээ нь шийдвэр гаргах, бүтээл сэтгэлгээ, харилцааны чадвар энэ төр чухал болоод явчихж байгаа байхгүй. Тэшээ миний хувьд ярил л да. Би зүгээр л онц аваад тэгээл юмаа л уртах юмаа л яг хийгээд байдаг. Янз бүрийн тэр Америк руу явах одоо юу гэдгийг эрт төгсөх энэ тэр мэдээллүүдийг би өөрөө ухаж байгаа л одоо мэдэж авсан гэсэн үг шүү дээ. Одоо нэгээсэндээ биний сэргэлэн зан тэн дээр би ажилласан гэсэн үг байхгүй юу? Одоо шинэ тийм тэтгэлэг байгаа ч юм уу? Гүү ч юм уу? Тэр чинь би өөрөө судалж байгаа л хүн амьтаас асууж байгаа л сэргэлэнтэйж байж л бас нөгөө нэг тэр боломжуудыг өөртөө татчих авч байгаа шүү дээ. Тэгснээс биш одоо зөвхөн онц сураал тэд нар нэг өөртөө чи ирээд гэсэн үг биш. Зөвхөн онц сураал зөвхөн тэр өндөр дүнгийг нь аваад бас яг зөвхөн тэр чинь ингээд одоо тэр боломжууд чинь чам дээр ирнэ гэсэн үг.
ирнэ гэсэн үг бол биш аахгүй юу? Дүнгийн өндөр байх ёстой. Тэгээд бас хэрэглэн байх ёстой юм билээ. Хүнтэй харилцах чадвар бас чухал энэ дээр. Тэгэхээр зөвхөн хичээл дээрээ л онц байна гэж зөвхөн хичээлээ хийх биш. Тэг багш нартайгаа ойрхон бай. Хүмүүстэй сайн харилцдаг юу байна? Хаана юу боломж байна? Хаана би юм чадхаар байна гэд. Энд дээр чинь бас нөө сэргэлэн зам маш хэрэг болдог юм байлээ шүү. За тэгээ миний бас нэг анзаарсан юм гэх юм бол яг хөө тэгэл 10 жил эндэртэй их сургуулийн эндэртэй онц байгаа л ингээл онцлох хүүхэд. Ажлын байран дээр би Монголд гарч байгаа юм л та. Яг ингээ ажилласан чинь миний онц бас ажил дээр тийм их мэдрэгдэхгүй байсан. Яагаад гэвэл тэр үе надаас айгүй хийм шинэ юм сэтгэх, шинэ юм бүтээх энэ төр тийм шаардлага гарч ирсэн байхгүй миний ажил дээр. Тэгсэн чинь би нөө онц сурж ийна гэдэг чинь юу гэсэн үг вэ гэхээр за энэ багш яг энээс энийг хүний яг хий гэсэн юм юу хийдэг. Тим хүн байж байгаад яг ажил дээр гараад яг өөрийнхөө сэтгэхэд өөрийнхөө ингээд явах гэхээр чаддгүй мэл. Тэгээ би энийг бол өөрөөсөө анзаарсан байдаг юм аа. Би ч нөгөө хүний доор юмыг нь хийгээд онц тун авсаар байгаад одоо яг өөрөө одоо тэр зааж сургадаг хүн ч юм уу яг өөрөө тэгж юм бүтээдэг болоод ирэнгүү хүн гацалтанд орчдөг юм байна лээ. Энэ бас тэгэхээр сул тал агааз. Гэтэ энэ хоёр чадварыг одоо зэрэг явж болно шүү дээ зэрэг хөгжүүлж. Эсвэл зэрэг хөгжүүлэх юм аа гэхэд дараа нь ажил дээр гараад ийм юм байна шүү гэдээ өөрөөсөө анзаарангуудаа тэр одоо тэр чадвар дээрээ анзаардаг байх боломжтой. Би яагаад гэсэн бэ гэвэл нэг шинэ юм сэтгэж хийх гэхээр дандаа нэг юм хуулах гэдээс байхгүй юу. За тэгвэл Япон яадаг юм байна. Америк яадаг юм байна. Одоо Монгол яагаад байгаа ингээд нэг шинэ юм хийх гэхээр дандаа л надад тийм жишээ хэрэг болоод идэг. Өөрөө гоо сэтгээд ингээд хайрцагтахгүй хиймээр байна штэ тий. Би тэгж чадахгүй байсан. Миний амар том сул тал энэ би дандаа хүмүүсийн хийсээр байгаа тийм болчих гээд өөрийгөө тэгж анзаарсан байдаг юм аа. Тийм таск маш сайн биелүүлдэг хүн болчихдог. Асуудал шийдэх чадвар бас айгүй муу болсон юм шиг санагдсан. Бас энэ нэг явандаа сурна л да би ч бас тийм ингээл би чинь залуухан хийвэрэл байгаа штэ. Тэгээ мэдээч сураад сурж явна хүн чинь надад л хөгжих юм чинь. Тийм асуудал шийдэх чадваргүйгээ бас өөрийгөө ойлгосон. Эсвэл нэг онц сурдаг мөрчлөө зарим хүмүүс чинь ярьцлаганд энэ төр ороход өөрийгөө илэрхийлэх чадваргүй байдаг ч юм бас тийм юмнууд байгаа шүү дээ. Тэгэхээр бас зөвхөн онц сурах гэдэг тэр бас тийж туулширч бас болохгүй л дээ. Зөвхөн дүнгийн ардаас хөөх гэдэг бол буруу зүйл юм шиг бол ялцчгүй санагдсан. За тэгвэл онц сурахын үр дүнтэй аргуудыг та нартай хуваалцъя. Окей, хамгийн түрүүнд сануулж хэлэх нь болохоор хүмүүсийн сурах арга барил өөр шүү. Одоо жишээ нь миний өдөгтөртэй ариун оюун гэж байгаа шүү дээ. Манай ариун оюун бол айгүй тийм төлөвлөдөг хүн байхгүй юу? Энээс нь ингэж төлөвлөөд яг суух жаа бол хийгээл бүр яг тийм төлөвлөлдөг тий. Би болохоор ерөөсөө тийм биш амар тэгж бол төлөвлөж чаддгүй. Тэгсэн мөрчлөө бас тэгэл бас амжилтаас бас сурж байгаа хүмүүсийн одоо нэг байгаад байгаа байхгүй юу? Тэгэхээр одоо миний чамд хэлж байгаа, миний танд хэлж байгаа сурах арга барил танихаас өөр байж магадгүй авах гэхийн ухаанаар хандараа л гэж хэлэх гээд би бол энэ дээрөөсөө төлөвлөх энэ төр гэсэн юм бол энэ дээр бол харуулахгүй. За тэгэхээр хүн болгоны сурах арга барил өөр шүү. Ер нь өөрийнхөө сурах арга барилыг олчих бол амьдралд чинь хүн хөгтөл чинь бол маш их хэрэг болно гэдгийг бас сануулж хэлмээр байна. За ер нь тэгээд яагаад онц сурах гэдгийг хамгийн түрүүнд бол ухамсартайгаар ойлгоцсон дээр юм билээ. За би онц сурвал надад тэтгэлэгтэй болно. Би гадаад руу явж чадна. Надад шинэ боломж нээлтж ирнэ. Миний дүүн өндөр байх юм бол тийм юм байна гэдээ ухамсартайгаар тэрийг өөрөө ойлгочвол хүн яг онц сурах гад ингээд гаргалгааг нь хайна. Тэгэхгүй болохгүй байна, чадахгүй байна гэвэл шалтгаан гарч ирээл нөөсөө болохгүй байна, чадахгүй байна. Би өнөөдөр тэгсэн энэ хичээл ингээд энэ багш нь ингээд энэ би багшийг нь ойлгохгүй юм ч юм уу тий. Тийм болохоор ухамсартайгаар онц сурахын одоо сайхан талуудыг нь өөртөө суулгаад ойлгоод онц сурах нь яг чамд ямар шиг тэндээс яг юу олох гээд байгаагаа өөрөөсөө ойлгочих хэрэгтэй юм шиг санагдсан. Тэгээ хүн уус онц сурах гээд хичээвэл хүн ямар ч арга барилаар онц сурах гээд сайхан боломжуудыг нь харж эхлэв шүү дээ. За хоёрт болохоор орчноо бэлдэх. Яг би өөрөө хөгжмөж төгссөн аюух нот энэ төр бичдэг. Тим төрлийн хүүхдээсэн болохоор үзэг харандаа энэ төр амар анхаардаг. Айгуу гоё гардаг үзэг. Бичихэд хүртэл маш урамтай. Балын харанд айгуу гоё балын харандаагаар ингээ нот бичихээр бүр ингээ амар гоё байдаг байхгүй юу? Тэгэхээр одоо чиний хэрэглэж байгаа дэвтэр, баал, үзэг, тодруулагч юу гэдэг нь тэр болгон чинь яг чиний дуртай. Тэр дэвтрийн хавтас энэ төр маш гоё зурагтай. Ингээ харахад л хайр хүрээд ингээ дээр ингээ гоё юм бичмээр санагдаад гоё бал байх юм бол тэр балыг айгуугаа ингээл бичээл ингээл өөрийн гэсэн нэг тийм дэвтэртэй болно гэдэг чинь гоё шин өөрийн гэсэн нэг тийм гоё дэвтэртэй тэрэн дээр ойлгосон бүх юмаа бичээд ингээ миний юм ингээд тэрийг ингээд нандинаад тэгээ өөрийн гэсэн дэвтэртэй хаймар гоё дэвтэр нь айгуу гоё бал нь гоё тодруулагч нь гоё ингэж юмнуудаа бэлдээрээ гэж хэлмээрээ хичээл хийхээсээ өмнө аяг тав угаацсан.
гэр цэвэрлсэн. Бүх юм ингээд аюугаа цэвэрхэн. Орчин маань бүр яг ингээд бэлтцсэн. Чирээн дээр байгаа муухай ментрээ ингээд байхгүй болгож агаад яг тэгж агаад хичээл хийгээд ингээд бүр сайхан тухтайхаа шиг суугаад хий гэдэг төрлийн хүн байхгүй юу? Тэгэхээр орчноо сайн бэлдэх хэрэгтэй. Хитрхи халуун байна уу, хүйтэн байна уу, хажуу талынхаа ойр тойронд байгаа хичээл хийж байгаа орчноо цэвэрл хаяхан байвал хай гой гэрэл мэрэл байвал ингээд тавь жоохон гой дуу муу байдаг шүү дээ. Яг хичээл хийхэд төлрүүлдэг тийм дуу энэ төр YouTube-ээс харж байгаа тавь тийм гой орчноо бэлдээд хүн туртай газараа суугаад юм хийх туртай байдаг шүү дээ. Тийж гоё орчноо бэлдээрээ бичих хэрэгсэл юмнуудаа аваарай заяа. За дараагийнх нь болохоор амьдралын зөв хөвшилтэй болох бол маш чухал. Чи шүнжэнгөө унтахгүй байж агаад хичээл хийхэр чинь чи яах юм? Хичээл хиймээр санагдах юм уу? Үгүй шүү дээ. Дандаа шоуддаг тий одоо шин юу гэдэг их сургуульд орсон дандаа шоуддаг. Тэгэл ямар ч юм ажлын юм хийх идэхгүй амьдралын идэхгүй хичээлдээ сайн байх. Хичээлээ хий гэж бодох юм дандаа заах нь. Юу хичээлдээ сайн байх. Хичээлээ хий гэж бодох юм үгүй шүү дээ. Тийм болохоор амьдралын зөв хичээл аягүй зөв юм байлээ. За миний хувьд яасан бэ гэвэл би анх Японд их сургуульд ороод хамгийн ихний семестрээсээ би ковидын үед байсан. Хамгийн ихний семестрээ би онлайнаар үзсэн. Тэгээ би нөгөө нэг өглөөний гайхамшиг гэдэг оюутнуудад зориулсан хувилбар буюу одоо энэ номыг би эхнээс нь яг ингэж хичээл эхлэхээс өмнө жилүү яг хичээл эхлэхдээ зэрэгцүүлээд илүү уншиж эхэлсэн байхгүй юу. Тэгээ тэр бас намайг одоо Японыхаа их сургуулийг амжилттай төгсгөхөд бол маш нөлөөсөн гэж боддог. Хэм маягтай болчих хор чинь ингээд амар амьдрах ямар гоё юм бэ гэж боддог юм байлээ. Өглөө 6 цагт босч байгаа. Тэр өглөөний гайхамшиг чи одоо хэрхэн үр бүтээлтэй эрт босож тийхвэ гэдгийг тэр оюутны амьдрал хэрхэн сайнаар нөлөөлөх вэ гэдэг тэр бүхнээр ингэж гоё зааж өгдөг байхгүй юу. Тэгээд тийм өөрийгөө хөгжүүлэх тийм ном уншаад яг одоо зөвхөн ихний одоо улирлаа маш сайн эхлээд амьдралын зөв хөвшилтэй сайн орой авцсан өглөө босоод дасгал хийдэг, хүйтэн шүршүрд ордог, зөв хоол иддэг, тийм стрессгүй байх чинь хүний амьдралд хүний хичээл хийхэд бол маш их нөлөөлдөг юм байна лээ. Тэгэхээр амьдралын зөв хөвшил бол маш чухал юм байна тий шүү хүүхдүүдээ хүмүүсээ гэж хэлмээрэн. Тэгээд юмыг ер нь эхлэхдээ амар сайн эхлэжвэл хүн тэр ихсэн зүйлээ одоо унгаахгүй тулд тэр ирчээ алдахгүй тулд хүн хичээдэг юм байна лээ. Тийм болохоор эхний семестр ч юм уу ямар нэг юм эхлэхдээ аюу гоё эхнээс нь гоё ингээ эхэлчихвэл хүн доошоо ингэж унахгүй хичээд юм л тийшээ ингэж зүтгэдэг юм байлээ шүү. За тэгээ гараа сайн бол барай сайн гэж байгаа шүү дээ. За дараа нь болохоор урт суух. Би ер нь л химлээс би дандаа л урт суудаг. Японочууд дандаа харшаа зүтгээд байдаг байхгүй. Японочууд юм уу л дандаа ард суучдаг. Би болохоор хамгийн урт суучдаг. Тийм болохоор багш нар намайг аягүй сайн нүүдэлнэ. Би тэгээд аягүй итгэвтэй. Би ч нөгөө гадаадаар Япон хэл дээр хичээлээ үзэж байгаа шүү дээ. Тийм болохоор нөгөө за би чинь гадаад хэл дээр хичээлээ үзэж байгаа шүү. Бүх юмыг нь ойлгох гээд бүр ингээд анхаарлаа бүр ингээд 120 минут ингээд нэг хичээлдээ төвлөрүүл ингээд суучдаг. Бүр ингээд яг тэгвэл би гадаад хэл дээр үзэж байгаа. Тэгээд тэр японочдаас хамт одоо хичээл үзэж байгаа японочдаас хоцрохгүй тулд бүх анхаарлаа бүх одоо тэр японоор хэлж байгаа бүх үгийг нь одоо ойлгохын тулд тэр хичээлийг бүр 100% ойлгохын тулд би бүр дандаа ингээд төвлөрөөд ингээд суучдаг. Хамгийн урт суучдаг хүүхэд байсан. Тэгээд хамгийн урт суучаар бас айгуу сайн төвлөрдөг л даар суучаар чинь бас сайн төвлөрөхгүй шүү дээ. Урт суун багш нарын нүдэнд харагдана. Сайн төвлөрнө. Мэдхгүй чадахгүй юм байл шууд Япон уунаар ингээд шууд дэвтэр дээрээ бичиж аваад дараа нь харсныхаа дараа тэрийгээ дахиад судална. Гэт урт суух бол маш хэрэгтэй зөвлөгөө шүү. Ер нь хичээлүүд дээр ингээд дандаа бидний мэдхгүй л сэтгүүдийг ярьж байгаа шүү дээ. Тэр сурах гэж тэнцээ очсон тий. Тэгээд дүнгийн төлөв биш одоо энэчнээс юу авч сурч болохоор байна. Энэ нэр яадаг юм бол гэ бидний мэдгүй маш их сэтгүүд байгаа. Тэр бол нэг чинь мэдээч их сургууль дээр шин зааж байгаа болохоор энэчнээс одоо юу сурах хэрэгтэй байна ингээд одоо сэтгэлээ гоё ингээд онгойлгохад талхаагаа ингээд онгойлгохад ингээд спонж шиг юмыг ингээд сорж авахтай бэлдээд энэчнээс яг юу ойлгож авч болохоор ингээд юм сурахад бэлэн тийм толгойтой сууж байгаагаасаа гэж бол хүсэж байна. Тэгээ энэ хичээлээс бүр яг юу сурч болох гэдэг хүн чинь ингээд энийг юм ойлгосны дараа вау ийм байдаг юм уу ямар гоё юм бэ гэд нэг тийм амар гоё мэдрэмжтэй болчдаг штеп. Вау. Нэрэл тийм дээ. Өө энэ юм байсан юм аа. Энэ түүхтэр юм уу ингэжсэн болохоор одоо ингэж байт юм байна штеп гэд хүн чинь ингээд нэг юм ингээд ойлгодог болчихгоо дараа нь бүр амар гоё мэдрэмж төрдөг. Тэгээ тийм мэдрэмжээ бас ингээд өөртөө ингээд хадгалаад авчаарай. За тэгэхээр бас ингээд хүн дандаа шинэ юм сурахыг ирмэлцдэг. Хаана юу байна, шинээр юу гарч ирж जैन те өөр юу байна гэдэг хүн ингээд хөгчөд айгуу тийм бэлэн байдаг юм шиг бол санагдсан шүү. Тийм өдөр болгоныхоо хичээлийг тэр өдрөө давтаж хийх гэж хичээгээрээ. Дараа нь болохоор багш нартайгаа юм уу одоо
миний хувьд болохоор би Японд миний чиглүүлэгч багш гэх надад нэг юм чиглүүлэгч багш тавиад өгсөн. Тэр багш нь яадаг вэ гэвэл за чи одоо ямар хичээл авах чинь хичээлүүд нь яаж ингээд юу миний намайг ингэж жоон чиглүүлэх гээд ментор болох гээд ингэж явдаг тийм багш надад гаргаж өгсөн. Тэгээ би тэр багштайгаа маш их татна байсан. Багш энэ болохгүй тэр нь болохгүй би Америк явах гэсэн чи ингээд энэ тэгээд ингэж бүх нөө сургуультай холбоотой юмуд ингэж багштай ярьдаг. Багшаа би эрт төгсмөр нь одоо эрт төгсгийн тулд одоо би яах юм ахав гээд тийм болохоор энэ тааштай нэг юм хэлмээр байгаа нэг гэх юм бол багш нартайгаа амар сайн татна байгаарэ гэж хэлмээр. Тэр багш нар чинь чамд жисэн татна байх юм бол мэдгүй юм аа ойлгохгүй юм очиж шууд ингээ асууждаг ч юм уу тий. Эсвэл сургуулийн янз бүрийн тэтгэлэг янз бүрийн ивент янз бүрийн ментор болгонгууд багш нар чинь чамайг санаж хамгийн түрүүнд чамайг хэлнэ шүү дээ. Одоо шинэ янз бүрийн ярьцлага энэ төр авах хэрэг болоод ч юм уу тий. Энийг оюутан болоод өгөх юм бол тэр багш нар чинь чамтай холбогдсон шүү дээ тий. Тийм болохоор багш нартайгаа ингээд хотод байгаарэ ойлгохгүй юм очиж шууд асууж байгаарэ багш нарыгаа ингээд багш биш одоо юу гэх юм надад ингээд тусалж чадах хүн энэ хүн ч гэсэн хүн штэ гэсэн утгаар хараарэ би жоохон 10 жилдээ хад багш гэхээр жоохон ингээд имэчэд ингээд явбал бас багш нар чиний амьдралыг бол бас өөрчлөе шүү чиний одоо оюутны амьдралыг бас өөрчлөе шүү гэж бол хэлмээр би бол өөрийнхөө ментор багштай бол маш их татна байсан. За тэгээд нөө сургууль дээр гарч байгаа янз бүрийн шинэ мэдээллүүдийг үргэлж судалж харж байгаарэ тэгээд тэр боломжуудыг дандаа хатгаж аваарэ гэж хэлмээр энэ сургуулийн янз бүрийн тэтгэлэг ивент юу байдیں۔ Тэр болгоны сургуулийнхаа вебсайтанд л орж жагаад одоо юу болж байна яаж ин хийж байна айгүй сайн судалж тэднийг дандаа ингэж авах гэж хичээгээрээ. За тэгээд дараа нь болохоор хариуцлагатай байгаарэ гэж бичсэн байна. Цагийг нь тулгаж биш наанаас өмнө одоо тэ 4 сарын 5-нд репорт бичиж өгөх ёстой гэх юм бол наанаас одоо тэрийг ингэж боддог. Ер нь ингээд толгоондоо боддог. За яаж яагаад тэрнээр одоо яаж бичих үү, юугаас бичих үү, хаанаас тэр сэдвийг хайх боломжтой. Одоо шинэ тэр сэдвээ хайгаад олцсон ч юм уу, тэрийг нь бичих гэж байгаа бол за хамгийн ихэнд нь юугаас бичих үү, сүүлд нь юугаас бичих үү, хаанаас яаж бичих үү гэдэг ингээд дандаа юм толгоогоо ажилуулад тэрийг одоо заавал ширээний арт тэр репортыг бичих гээд суухтай биш ер нь л өмнө ингээ зүгээр хоол идчих байхдаа ч юм уу гадуур алхаж байхдаа нэр тэр репортыг ч одоо ингээ бичвэл зүгээр юм уу гэдэг тэр хичээлээ бодож тэгэж өмнөөс тэгэж бэлдэж одоо тэр репортын тэр бичих байл гэж бичээрээ тэгэл 14 хоногийн өмнөөс тэгээ сарын өмнөөс тэрэн дээр ч одоо юу гэж бичих үү яах вэ хийх үү гэдэг хүн толгоо гашилгаад ингээд ингэх юм бол ядаж чиний бичгээд байгаа юм чинь имих цэгцтэй нэрийн ичүүл зүгээр юм нэрээ надад өмнө нэг тийм бодол сүтэрч яасан штэ энийг ингээд биччихье гэсэн бас ийм бүх юмнууд гаж ирдэг юм лээ. Тэгэхээр юмыг битгий тулгаж хийгээрээ за маргааш шүү гингүүд шүүд өнөөдөр хамаагүй мэдээллүүдийг тийм аваад тэгэл ингээд нэг репорт өгч чинь тэгэл тийм сайн бол биш штэ. Сайн дүн бол чамд авчрахгүй шүү дээ. За тэгээ одоо үед айгуу гоё. Одоо сурж байгаа хүмүүс бол ChatGPT шиг сайхан юм байхгүй. ChatGPT бол чамд эсвэл DeepSeek байна. Чи мэдхгүй юм юу байна өмнө чи Google-ээс хайгаал аль нь зөв буруу гэж амар ингэж хайдаггүйс одоо л ингэ ChatGPT юм уу DeepSeek руу ороод нэг сургалтынхаа материалыг DeepSeek руу оруулаад тэгээд тэд нар чинь ингээд чамд нэг бүрчлэн энэ ингээ гол юмнуудыг ингээ сураарай тэгээрээ ингээрэй гэж ChatGPT-г маш сайн ашиглаж сураарай. Чамайг сурахад чинь маш их хэрэг болон цагийг хэмнэж өгнө. Энерги чи хэмнэ шүү. Тэгэхээр ChatGPT-г сайн ашиглаж сураарай гэж хэлмээр байна. Тэгээд тэмдэглэл маш сайн хийгээрэй. Хичээл дээрээ миний бодлоор миний бол сурах баярлалт юм баггүй одоо би PPT байлаа гэж бодоход тэрийн сайхан Японд сурсан хараг PPT-гээ сайхан ингэж канандаж гаргаад ингээ барьж агаад ингээ сайхан тэмдэг цаасан дээр PPT-гээ тэр цаасан дээр нэг бүрчлэн тодруулагчтай гол юм нь юу юм. Тэн дээр бүр маш сайн тэмдэглэгээ хийгээд одоо жишээ нь янз бүрийн даалгавар ойлгохгүй юм байлаа гэхэд тэрэн дээр ChatGPT-аас асууж байгаа. За энэ надад ийм сэдв байна. Энтэй ойрхон надад амьдрал дээр гарах жишээ надад гаргаж өгөөч гэж ChatGPT-ээс асуугаад тэгээд тэр ChatGPT чинь за надад ч бол ингэсэн үгээ гэж чамд амар гой тайлбарлаад өгч чинь. За тэрийг тэгэл нөгөө нэг тэмдэглэл дээр ингээл бичээл ингээ ойлгоод амьдралтай бас ингэж холбож ойлговол бас хичээл чинь чамд илүү сонирхолтой ойлгомжтой болж ирнэ. Тэгэхээр тэмдэглэгээ маш сайн хийгээрэй гэж бас хэлмээр байна. Зүгээр одоо миний хувьд бол iPad-н дээр ингэж бичих эсвэл шивэх мэвэх бол надад тийж толгоонд бол сайн орж өгдөггүй юм шиг надад бол санагддаг. Миний хувьд болохоор яг ингэ цаасан дээр гараараа ингэ бүр тэмдэглээн дээр хийж байгаа. Тэрийг өөр юм болгоод тэр цаасаа бүр өөр юм болгоод тэрнтэйгээ ажиллаад ингэж хийх нь бол надад яг юм сурвал сурсан шиг сурсан юм шиг бол надад санагддаг. Үр бүтээлгүй 8-9 цагаас 2-3 цаг нэг цаг чамаагүй үр бүтээлтэй нэг юмд төвлөр суух чинь хамгийн их одоо үр бүтээлтэй илүү үр дүнтэй шүү. За энэ бас аюу гой санаа. Энэ болохоор юу вэ гэвэл хичээлдээ заавал сууж байгаарай. Хичээлдээ суугаад хамгийн анхны одоо тий онц сурах эхлэл шүү. За тэгээ бас одоо чамайг хичээлдээ илүү анхааралтай суулгахад чинь туслах нэг арга гэх юм бол 4 жилийн төлбөрөө кредиттэй хуваагаад тэгээд нэг кредит
чи юу хэдэн төгрөгөөр үзээд байгаа юм бэ гэд ингээ бүх кредитээ одоо мөнгө рүү төгрөг рүү ч юм уу йен рүү ч юм уу сурж байгаа газрынхаа доллар руу ч юм уу ингээ хөрвүүлээд хоох би энэ одоо өнөөдөр энэ 2 цагийн хичээлийг тэдэн төгрөгөөр би авч сууж байгаа юм байна штэ гэд хүн ингээ тэрийг ингээ хараад ойлгочвол бас ингээ яа за одоо хичээлдээ явахгүй бол за хичээл дээр очлаа гэхэд за энэ чинээс нэг юм сурахгүй бол би чи өнөөдөр энэ хичээл дээр 50,000 төгрөг төлж байгаа шүү 2 цаг ингэж суухдаа би энэ багшаас би 50,000 төгрөг төлж байгаа шүү ч юм уу те тэгэж хүн бодож сууж хичээл хийх юм бол бас дарамт тийм прешэр ихтэй бас айгуу тийг сайн хичээл хийдэг юм шиг бол санагцсан. Цөөндөг хичдэг тэгэхээр ингээл ойр ойрхон ингээд Instagram, Facebook энэ нэг хороод байх гуцаад алт хийчихээр яг ингээл бас л багш юм ярьж байгаа яг тэр нь ингээл төвлөрөхгүй хичээж. За бүр айгүй урт бичлэг болчих шиг боллоо. Тэгээд та нарт өөр асуумаар энэ төр юм байвал ойлгомжтой байсан гэж найдаж чинь. Тэгвэл та нарт асуумаар юм байвал доор комент хэсэгт үлдээгээрэй. Он сурах нь давуу талтай ч гэсэн өөр чадвартай хослуулж сурах нь бол хамгийн чухал шүү. Хамгийн сүүлд нь хэлэхэд тэгээд зүгээр л нэг одоо өндөр дүн бас авах гэхээсээ илүү одоо өндөр дүнгийн араас хөөхөөс илүү жинхэнэ утгаар нь би энийг мэдчихье, энийг сурчий, би юмны талаар мэдлэгтэй болчихъя гэсэн одоо жишээ нь одоо жинхэнэ утгаар нь өөрийнхөө одоо мэдлэгээ өөр юм болгоорой. Хичээл дээр алдаа гаргахаар бид нар муу аваад одоо муу сурах ч юм уу тий алдаа гаргаж болдоггүй шүү дээ хичээл дээр бол хичээл дээр алдаа гаргачвал муу дүн авах гээд байдаг. Нэг тийм бидний одоо дүрм одоо бидний толгойд байдаг шүү дээ. За энэ болохоор амьдрал дээр бол өөр юм шиг болж санагддаг. Амьдрал дээр алдаа гаргах тусам тэр чинь чамд туршлага болж очдог. Хүн алдаа гаргаж ийна гэдэг чинь нэг юм хийх гээд байна гэсэн утгатай юм байл л дээ. Тэгэхээр сургуульд сурсан тэр би алдаа гаргавал муу дүн аваад багш нартай одоо гэрийнхэнтэй заригнуулна гэдэг тэр одоо майндсет буюу тэр ангижраад яг амьдралаар гарвал чи одоо шинэ бизнес хийх ч юм уу шинээр юм энэ оролдож үзэх ч юм уу те энэ дээрээ битгий алдахаа сайгаарэ гэдгийг бас танд ингэ хэлмээр байна. Хүн чинь яг 10 жилийн сэтгхүйгээр би яг амьдрал дээр алдчих юм бол чинь гадаад руу явлаа гэхэд яна энэ дээр яваад би ингээд алдчихвал ч юм уу тий инхээр хүн чинь ингээд юм хийж чадахгүй тэгэхээр чи юу ч хийж чадахгүй чи гэрээсээ ч гарч чадахгүй болчих болохоор амьдрал дээр бол эсэргээрээ алдаж байж одоо илүү туршлагатай болж илүү хэм бас илүү амьдралаас юм сурдаг юм шиг бол санагдсан шүү. Тэгээд та нар миний надтай санал нэг байна уу? Тэгээд он цорт та нар бас юу гэж бодож байна? Миний ярьсан юмнууд та нарт ойлгомжтой байна уу гэдэг та нарт хариулаарай. За би болохоор энэ YouTube channel дээрээ ерөнхийдөө бол хувь хүний хөгжил болон Японоос Италид ирсэн соёлын ялгаанууд тэгээд бас хөгжимжин гэдэг хөгжмийн талаар бас имжлэг хийжсэн. За тийм болохоор энэ YouTube channel дээр маш олон төрлийн талаар бол ярина. Бас би энэ дээр пост хийжсэн. 7 хоног болгоо нэг юм шинэ бичлэг та нарт хийя гэд энэ биднээс бас харж байгаа та нар ингээд томьёо төрүүл алийг нь аль сэдвээр нэг хэлж бичлэглэг юмэр байна надад хэлээрэй. Тэгээд би амар их ярьчлаа. Баяртай. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Сайхан амраарай. Тэгээд амжилт. Онцгойгт амжилт хүсье.